Сайн байна уу? Бид DC болон Marvel-ийн супер баатруудтай киноныг үзэхэд нэр болон дүр төрхнө өөр боловч уур чадрын хувьд яг ижил хооронд нь хойлч утгамаар ижил төстэй дүрүүд дэндүү их байдаг үлээ. Үндэ зөвхөн Marvel DC гэлтгүй өөр эстүүд уран бүтээлчдийн супер баатруудын нэгдлүүд мөн байдаг хэдий ч тэдэн дундаас хоорондоо хамгийн төстэй үнэхээр бие биенээсээ туучсан уу гэмээр дүрүүд яа харахгүй Marvel олон DC-д байдаг үлээ. Тэгвэл үнэхээр эдгээр хоёр том студиуд аль аль нь ялгаагүй бие биенийхээ дүрүүдээс санааг нь авч баг зэрэг өөрчлөлт дуурамал комик дүрүүдийг гаргасан байдаг үгэд бид энэ удаадаа Marvel студиохны DC-гээс санаа авсан дүрүүдийн талаар төвөрлөн хөрөхээр бэлтгэлээ. Та бүхэн бидэнтэй хамт уугаарай. Бидний сонсон эхний дүр бол DC-ийн Batman цувралт дээрх эсрэг дүр болох Scarecrow. Тэгвэл Marvel ч мөн Scarecrow хэмээх ижил нэртэй дүр байдаг. Эдгээр хоёр дүрийн төрхийг харьцуулан харуул тийм ч их ялгаа байхгүй бөгөөд бараг хоорондоо ахтуу юу эсвэл хамаатан саднуу гэмээр харагдах нь тэрэ. DC-ийнхэн Scarecrow дүрийг 1941 онд зохиож байсан бол Marvel-ийнхэн 1964 онд мөн өөртөө Scarecrow-ийг зохиож байжээ. DC-ийн Scarecrow тулааны урлагтай гарам ба мөн хор тутаа ашиглах ур чадвартай бол Marvel-ийн Scarecrow-ийн хувьд туйлын уян хатан биетэй гэдгээрээ онцлогддог. Мөн сонирхолтой нь Marvel болон DC-ийн хамтран гаргасан комик байдаг бөгөөд тус комиктэр тэд хүчээ нэгтгэн Superman дээрх сэтгүүлч болох Lois Lane-ийг барьцаалгаар дүрслэгддэг ажээ. Бидний сонсон дараагийн дүр бол DC-ийн Doctor Fate. Магадгүй бид Doctor хэмээн хэлэхэд та бүхнээ гадарсан болов уу гэж бодож байна. Тийм ээ, энэ бол яг таны бодож байгаачлан бидний сайн мэдих Doctor Strange байх нь. Доктор Фейт 1940 онд зохиогдож байсан бол харин Доктор Стрэндж 1963 онд зохиогджээ. Эдгээр хоёр дүрийг гаднаас нь харуул тийм ч адилхан хэмээн хэлж болохгүй ч гэлээ. Адил төстэй талууд байдаг. Юу ч тэрээр Доктор Стрэнджээс ялгаатай нь түүний баг нь хүчний гол ихсруулжин болж өгдөг байна. Харин адилхан талуудын хувьд гэвэл нэлсэх болон бодол унших, телепорт хийх гээд бүхий л уур чадрууд нь адилхан. Мөн тэд хоёул өмнө нь жирийн хүн байсан бөгөөд сайн үйлсийн төлөө агуу шийдтэнгийн дор сургуулдхийн юр бусын хүчтэй болдог байна. Бидний сонгосон дараагийн дүрүүд бол Marvel-ийн Clark болон DC-ийн Superman. Хэрв та бүхэн санаж байгаа бол Superman-ийн жинхэнэ нэрийг Kent Clark гэдэг үлээ. Түүний нэрийг нь хүртэл дуурайлгаа зогсохгүй уг гарал нь хүртэл Superman-тай адилхан тэрээр сансрын өвтргүүд төрсөн Gladiator хүн хэмээн тодорхойлогддог. Түүний үүрэг нь өөрийн гарыг хамгаалах үүрэгтэй. Уур чадрын хувьд нисэх чадвартай. Маш хурдан, хүчтэй, бат бөх биетэй. Нүднээс улаан лазер хүртэл гаргах гээд Superman-ы бүхэл чадвар түүнд байдаг. Харин ялгаа нь гэвэл үсний хэлбэр болон арьсны өнгө, мөн хувцсны хэн баг зэргийн өөр байдаг. Бидний сонгосон дараагийн дүр бол DC-ийн Plastic Man болон Marvel-ийн гайхамшиг дүрийн ахлагч болох Mr. Fantastic. Үнэн дээр бараг тайлбарлах шаардлагагүйгээр тэдний хэрхэн хооронд нь адилхан болохыг харж байна. Харин уур чадруудын хувьд ялгаатай нь Mr. Fantastic биеэ эрзэн шиг сунгаж чаддаг бол Plastic Man-ы бие нь бүхэлдээ юуныч дүрд хувирах боломжтой пластик материалтай байдаг юм. За бүр цаашлаад хувцс болон хувирах чадвартай. Бидний сонсон дараагийн дүрүүд бол байнгын ярианы сэдв болох DC-ийн Deathstroke болон Marvel-ийн Deadpool нар. За Deadpool-ийн жинхэнэ нэрийг Wade Wilson гэдэг бөгөөд хэдийн бүрэн хэмжээний кинонд нь гарсан учраас түүний талаар тайлбарыг алгасан. Deathstroke-ийн талаар ярьцгаая. Хажилтай нь түүний нэрийг Wilson гэдэг бөгөөд бүтэн нэр нь Slade Wilson. Түүний хувьд биеийн хүч нь маш их бөгөөд шаргасан үедээ шарханд маш хурдан төлчдөг. Харин Deadpool-ийн хувьд бүр хэдийн эсэг мөчлөө тасчихсан тохиолдолд бие нь урган төлчдөг бол Deathstroke-ийн хувьд тийм боломж хараахан байхгүй. Түүний хувьд нэг нүдэндээ буудуулснаасаа болоод нэг нүдтэй үлддэг. Мөн сонирхолтой нь тэрээр тархиныхаа 90% хүртэл ашиглаж чаддгаараа оюуны чадамжийн хувьд Deadpool-ээс хамаагүй илүү ухаантай. Мэдээж та бүхний харж байгаачлан тэдний өмсгөл болон сэлэн буу гэд ашигладаг зэвсгүүд нь хоорондоо ижил төстэй. Харин зан чанарын хувьд Deadpool дэндүү нээлттэй задгай бол тэрээр гол дүр эсвэл эсрэг дүр болох нь тодорхойгүй мэт үйлдэлүүд гаргадгаараа онцлогддог. Гэхдээ хөвчлэн хий нэгнийг хамгаалах үед хамгаалж сайн тал зогсох нь илбэг учраас түүнийг баатар химээхэд хилсдэггүй байна. Юу ч тэдний хувьд ялгаатай талаас нь илүүтэйгээр ижил талууд нь их байдаг. Мөн Marvel-ийн эцэг Stanley Kubrick мөн нэгэн ярьцлагатаа Deadpool-ийг Deathstroke-оос санаа авсан тухайгаа хүртэл ярьсан байдаг. Эцэстээ өнөө үед Deadpool нь Marvel-ийн төлөөлөл болсон баатар хэдийн болсон бол Deathstroke-ийн хувьд амжилт төдийлөн харагдахгүй байгаа билээ. За дараагийн дүрүүд бол DC-ийн эсрэг дүр болох Darkseid. Мөн Avengers-ийн Thanos, X-Men-ийн Apocalypse нар.
Эдгээр дөрүүдийг харуул яг л чулуу мэт булчинлаг бүдүүн дөрүүд байдаг үлээ. Эдгээрийн зохиогцсон өдрүүдийг харуул DC-ийн Dark Side 1970 онд, харин Marvel-ийн Thanos 1972 онд, Apocalypse 1986 онд тус тус зохиогцсон байдаг. Эдгээр нь бүгд эцсийн боссууд гэж хэлж болох бөгөөд анхдагч нь Dark Side бөгөөд Thanos Apocalypse нарыг түүнээс хуулбарлан зохиож. Тэд уур чадрын хувьд ердийн супер баатруудаас хүчтэй бөгөөд хурд хурд цухан муу санаа гэд бүхэл талаараа илүү байдаг. Dark Side-ийн нөгөө хоёроос давуу тал нь нүдэрэ лазертдаг чадвартай. Мөн сонирхолтой Dark Side-ийн төрсөн гаргийг Apocalypse гэдэг. За бидний танилцуулчуу дараагийн дөрүүд бол DC-ийн Shield болон Marvel-ийн Ахмад Америк нар. DC-ийн Shield-ийн дүрийг 1940 оны 1 сард бүтээж байсан бол Ахмад Америк 1940 оны 12 сард бүтээгдэж байжээ. Шилдэн хувьд анх шинжлэх ухааж байж байгаад дараа нь тусгайгийн ажилтан цаашлаад цэрэг хүртэл болдог. Шилдэн комик нь 1980 оны хүртэл олон удаа хэвлэлтэн дундаас зогсох дүрээ солих гих мэтэр олон зовлон амссан гэхэд болно. Шилдэн дүрийг Ланселот Стронг гэдэг бөгөөд дэлхийн 2 дугаар дайны үеэр Ант нөхдийнхөө хамтар Библийг хөгжүүлэх цэргийн хиймэн туршилтанд орцгодог. За мэдээж тэдний дайсан нацистууд байдаг. Тэрээр туршлыг ганцаарны амжилттай таван супер хүчийг олж авдаг. Тухайлбал маш их хүч тэнхээ шартдгүй биеха маш хол өсрэг гих мэт чадруудыг олж авдаг. Мөн түүний хувц сүмсглийн хувьд урагдж сүйддгүй материалаар хийгдсэн. Өнгө дизайны хувьд мэдээж Америкийн төрийн талбайг дүрслсэн байдаг. За ингээд харвал бүхэлдээ Ахмад Америкийн дүр болон түүхийг санагдуулж байгаа юм. Батбух хувц сүмсгэл библиэлдэр уур чадвар Америкийг илэрхийлсэн өнгө төрх гээд бүхэл зүйлээрээ айдлах болохыг би таарлаа. За бүр дөрүүдийн өнгөрсөн түүхэн нүртэл айдлахан дэлхийн 2 дугаар дайны үеэс эхэлдэг. Ерөнхийдөө энэ үеэс түүх үйл явдал нь эхэлдэг. Супер баатрууд ч мөн нэг хоёроор зогсохгүй лээ. Мөн өнөө үе бол мэдээж Ахмад Америкийн эр үе. Мэдээж Ахмад Америкийг мэдгүй хүн бараг байхгүй хэд болно. Харин Шилдэн тухай DC-ийн улаан фенл биш бол түүнийг мэдэх хүн бараг байхгүй хэд болно. Бидний сонсон дараагийн дөрүүд бол зохиогч хэрхэн асуудал дагуулсан DC-ийн Doom Patrol болон Marvel-ийн X хүмүүс. Хоорондоо түүлийн адил төстэй эдгээр комикуудын хувьд Doom Patrol 1963 оны 6 сард анх үзэгчдэд хүрч байсан бол X-Men нь мөн тухайн оны 9 сард буюу 3 сарын дараагаар анх үзэгчдэд хүрч байжээ. 1960-ад он гэдэг бол нийгмийн гарал, арьс өнгөөр ялан харьцдаг үе байсан. За тиймээс хүнийг нийгмийн гарлаар нь гадуурхан эсрэг хөдөлгөөнүүд яг ирж авч байна. Тэгэхээр эдгээр хоёр комикуд нь яг энэ үеэр тухайн нөхцөл байдлаас санаа аван цөхөөсөн гэдэг. Гэхдээ адил зүйлсээс санаа авсан гэдгийг ойлгож болох ч гэсэн хоорондоо дэндүү айдлан байсан нь мөн л асуудал дагуулж байна. Doom Patrol комикийн зохиогч хүртэл Stan Lee-ийн X-Men өөрийнх нь комикийг дэндүү ихээр хулбарсан хэмээн хил ам хүртэл хийж байсан. Сонинос Doom Patrol мөн л X-Men шиг бүхэл гол дүрүүд нь өөд болдгоор дуусдаг байна. Мөн тус комик 1969 он хүртэл ердөө 6 жилийн хугацаанд хэвлэгдэж байна. Цаашлаад уншигч фэнүүд нь хүртэл DC рүү холбогдсон тус комикийг өргөжлүүлээд өгөөч хэмээн захиалгуудыг хүртэл ихээр илгээж байсан гэдэг. Бидний сонгож авсан өнөөдрийн дөрүүд нь магадгүй хувцас царай төрх нь хоорондоо өөрчлөгсөн уур чадвар үйл явдал нь дэндүү адилхан байсныг та анзаарсан байх. Мөн эдний бусад жишээнүүд бол та бидний сайн мэдих DC-ийн Green Arrow, Flash, Atom нар болон тэдний хуултрууд болох Hawkeye, Quicksilver, Ant-Man нарч мөн зүй ясаар орох билээ. Green Arrow-ийн хувьд 1941 онд, харин Hawkeye 1964 онд гарч ирж байна. Хэрвээ маш хурдтай баатарыг нэрлэвэл юм түрүүнд Flash санаанд орч ирдэг үлээ. Тэгвэл Flash-ийн хувьд 1940 онд бүтээгдсэн бол Marvel-ийн Quicksilver 1964 онд зохиогдож байжээ. За мөн шинжлэх ухааны дэвшлэлт технологиг ашиглан биеийг том жижиг болгож хувиргадаг дөрүүдийн анхдагч нь 1961 онд бүтээгдсэн Atom бол түүний дараагаар 1962 онд бүтээгдсэн Ant-Man гарч ирсэн байна. Ингээд харуул Америкийн комик номны салбар бүхэлдээ бие биенээс хуулбарлан гэдэг нь зүгээр л нэг хэвийн үзэгдэл болсон бид санагдах нь тэр байх. Хэрвээ та бүхэн манай энэ удаагийн бичлэг таалагдсан бол subscribe болон хонхон дээр дарж дараа дараагийн сонирхолтой бичлгүүдийг цагаалтгүй хүлээн авч үзээрэй. Мөн та лайк болон коммент үлдээснээр бид танд зориулсан энэ төрлийн бичлгүүдийг үргэлжлүүлэн бэлтгэсээр байх болно. Анхаарал тавьсанд баярлалаа.